Энэхүү тойрогт манай боловсролын сайд манай багш нарын тунд одоо ажлынхаа бусад сайднаас хамгийн ажил хэрэгч сайд байж сургаа гүйцэтгэлэг мөн боловсролын зөвлөлийн сан хил хот болох мөн боловсролын цогц эрхцүүлэн реформыг хийж чадсан гэмээн боловсролын салбартаа маш их өндөгцөн мөн энэ тойрог улс нутагтчсан бас улаагаар нэгдэггүй өндөр байгаа манай боловсролын мөн шинжлэгч гэмээн автортай Лувсан Цэрэнгийн энх амралтын сайд маань нэр дэвшж байгаа. Манай багш нар байвал бүгд дээрээ алга тасаад баян үргийн мөн боловс талд манай иргэд байвал бүгд дээрээ бас хамт байгаа илэрхийлэн зүйтэй. Энх амралтын сайдын байнга ярддаг нэг зүйл байдаг. Тэр бол Нельсон Манделагийн бас хэлсэн юм үг байдаг. Монгол хөдөлмөрийг манай энх амралтын сайд өөрөө ингэж яриад байдаг. Тэр бол аль нэг улсыг сүнөөхөө бүрвэл анхны хүчтэй өмг хэрэггүй ма гэж. Харин боловсролын системийг доголдуулахад л хангалттай. Тийм учраас боловсрол гэдэг бол зөвхөн хүнийг боловсролтой болгох зүйл биш юм. Боловсрол гэдэг бол эх орон жигдгийг бэлтгэх, боловсрол гэдэг бол Монгол улсын тусгаар тогтнолыг сахин хамгаалах, боловсрол гэдэг бол Монгол хүнийг бий болгох, боловсрол гэдэг бол Монголын ирээдүйг бий болгох ийм хүчтэй зэвсэг. Хүн өөрөө өөрийнхөө амьдралыг өөрчилж чадах хүчтэй зэвсэг бол боловсрол. Монгол улсын ирээдүйг бэлгэгээд байхын тулд хүүхдүүд маань сайн боловсрол эзэмших учиртай. Тийм учраас эрүүл мэнд, боловсрол, соёл энэ бүх салбаруудад бид нэр хөрөнгө оруулалтыг хангалттай хийх ёстой. Ягагтгүй бид нар хизээж боловсролоос, соёлоос, эрүүл мэндээс мөнгө хандаж болохгүй. Манай энэ хамгийн сайд энэ хугацаанд боловсролыг сэргээх томоохон бодлыг дэвшүүлж чадсан. Айны гэхийг Монгол улсын хоёрдогч албан ёсны хэл болгож чадсан. Багш нарынхаа хичээлийн хэрэглэлийн сангуучлалтыг цалингийн бас нэмэгдүүлж чадсан. Хамгийн их сургууль цэцэрлэгийг бас барьж чадсан. Нийслэл сургаалаар цэцэрлэг хамрагддаг байсан асуудлыг их хамгийн сайн мөн сольж чадсан. Орон нутгийн ч гэсэн энэ удаа парламентын нэр дэвшилтэнд ихтэй сургуулийн бараг 10 гаруй доктор профессоруудыг дэвшүүлж тэднийгээ жагсаалтанд оруулаад өөрөө тойрогт бас нэр дэвшиж байгаа. Манай энэ хамгийн сайд бас бусдын төлөө гэсэн сэтгэлтэй ийм улсын лидер бас өөрөө их романтик маш сайн шүлэг бичдэг хүн. Та бүхэн Эрдэнтийн дууны дараагийн дууг энэ хамгийн сайдаар бичүүлж бас болно шүү. Тийм учраас та бүхэн хамтдаа илэрхийлээд Энэ бүс нутагт боловсролын сайдтай, барилга бат байгуулалтын сайдтай, аялал жуулчлалын сайдтай болж байгаа шүү. Тэгэл бүгдээрээ алга тушаад Лувсан Цэрэнгийн нэг амралтын сайдтай сонгуулийн ажил өндрөө зөндөр амжилтыг хүсэж өрөөё. Улсын хурлын сонгуулийн 4-р тойрог Монгол Ардын намаас нэр дэвшигч Лувсан Цэрэнгийн энх амгалан.